2020 оны урьдчилан сэргийлэх үзлэг Улаанбаатар хотоос эхэллээ. Иргэдийг эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэг онцлогоо эрт илрүүлэх хамруулж, зонглон тохиолдох халдварт болон халдварт бус өвчнийг эрт онцлон эмчлэн эрүүлжүүлэх зорилготой эрүүл иргэн аян өнөөдөр нийслэлийн 9 дүүргийн эрүүл мэндийн төвд нэгэн зэрэг нээлттэй хэллээ. Энэ жилийн эрүүл иргэн аянд эрүүл мэндийн яамны харьяа төв эмнэлэг төрөлцсөн болон тусгай мэргэжлийн төвүүдийн эмч мэргэжлтнүүд дүүргийн эмч нартай хамтран үзлэг онцлогоо хийх болсноро онцлог юм байна. Эрүүл мэндийн цаад царан гэрэл хаанул дүүргийн хотын дарга Баямгал сайхан Баян зүрх дүүргийн эрүүл иргэн аяны нээлтэнд оролцлоо. За Монгол улсын эрүүл мэндийн салбарын гол бодлого бол Монгол хүний эрүүл саруул урт наслуулах явдал. За энэ зорилгын хүрээнд ард иргэдэд өвтгөөс өмнө урьдчилан сэргийлэх эрт илрүүлэг үзлэгт оруулахар 2018 онд анхудаа эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж улсын хэмжээнд үзлэг явуулсан. За үүний үр дүнд 812 хорт хавдрын тохиолдлыг эрт илрүүлж эмчилжээ. Өнөөдрөөс 2020 оны үзлэг нийслэл эхэллээ. Эрүүл иргэн аян 2020 үйл ажиллагааны хүрээнд за хүн амын дунд өвчлөлт өндөр байгаа зүрх судас, хавдар, хүүхэд, мэдрэл, чих хамар хоолой, нүд болон бусад чиглэлээр үзлэг хийгдэхээс гадна улсын хэмжээнд явагдаж байгаа тэмбүү гүстгэх арга хэмжээ, сүрэгийн халдварыг бууруулах, Илэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа багжийн болон лабораторийн онцлогоонууд хийгдэнэ. Тодруулж хэлвэл эрүүл иргэн аяны хүрээнд нийслэл хотын хороо өрхийн эрүүл мэндийн төв бүрт нарийн мэрэгжлийн 7-8 чиглэлийн эмч мэрэгжлтэн очиж за иргэдэд эрүүл мэндийн урьд нь үзлэг онцлогоо хийж зөвлөгөөхөөс гадна зөвөрхийн эмч мэрэгжлтэн ажлын байран дээр мэрэгжлийн чиглэлээр сургах сургалтууд давхар явагддаг нь за эмнэлгийн мэрэгжлтнүүдийн талхархлын хүлээсэн ажил гэж хэлж болно. За өчигдөр Монгол Улсын засгийн газар хурдаж маш чухал шийдвэр гаргасан. За халдварт өвчин тэр дундаа тэмбүүгийн илрүүлэг өрчин сэргийлэх үзлэгийн онцлогыг эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 онд батлсан төсвийн хүрээнд хийж хэрэгжүүлэх ийм боломжийг бүрдүүлсэн шийдвэрийг гаргаж өглөө. За Улаанбаатар хотын маань хүн ам өргөжж байгаа. Нийт 3.3 сая хүний 50 гаруй хувь нь Улаанбаатар хотод амьдарч байна. За хороо өргөжсөн. За 2019 он 152 хороотой байсан бол өнөөдөр 173 хороотой болчлоо. Тэгээ энэ удаагийн өрчин сэргийлэх үзлэг иргэдтэй их ойрхон байх юм аа. За хороо өрхийн эмнэлгүүд маань бол үндсэндээ хамт байдаг. Тийм учраас манай дүүргийн засаг даргын тамгийн газар, хороодын засаг даргын тамгийн газар маань харьяа ард иргэдэд өрчин сэргийлэх үзлэгт хамруулах энэ мэдээллийг өгөх ийм одоо бол уламжиг бүрдүүлэх үүднээсээ хамтарч ажиллах ийм сайхан шийдвэр гарч байгаа. Тэгээд энэ өрчин сэргийлэх үзлэгийн онцлог гэвэл бид нар нийслэлийнхэн дүүргийн эмнэлгүүдийг сүрийг эрт илрүүлж онцлох дижитал эрдэнтгийн аппаратаар хангаж байгаа. Энийн зөв үрийн байх юм. Энийг заавал дүүргийн эмнэлэг дээр иргэдэд дуудаад байхгүйгээр өргөдөр нь хорон дээр нь очиж одоо энэ өвчнийг илрүүлэх явуулын амбулаторийн үйлчлэгээ үзүүлэх ийм одоо бас давхар үйлчлэгээг үзүүлэх ийм өрсөн сэргийлэх үзлэг явуулж байгаа учраас онцлог гэж хэлж байгаа. За нөгөө талаас 3-р сарын 1-ээс эхлэн эрүүл мэндийн яамны харьяа 17 лавлага шатны эмнэлэг бий. За 1-2-3 дугаар эмнэлэг, халдвар өвчин судлын үндэсний дэв, хавдар судлын үндэсний дэв, гэмт сагс судлын үндэсний дэвгээд энэ том эмнэлгүүд маань 3-р сарын 1-ээс эхлэн дүүргүүдтэй нарийн мэрэгжлийн бас эмнэлгийн тусламж үйлчилгээ, өрсөн сэргийлэх үзлэг онцлогоо явуулах ийм үйл ажиллагааг одоо давхар эхэлж байгаа. За ингээд зөвхөн Улаанбаатар хотод биш 2020 оны өрсөн сэргийлэх эрт илрүүлэх үйлчилгээ маань орон даяар эхэлж байгаа. За мөн 21 аймаг маань бас энэ үйл ажиллагааг эхэлж байгаа. Яамны зүгээс бол онцлогуудаар халдварт өвчний онцлогуудаар бол биднийг бол бүрэн хангаж өгөрлсөн. Мөн одоо хүн амын дунд тэр дундаа халдварт өвчин тулгунтсан асуудал болоод байгаа. Сүрэгийн илрүүлэлт төр ч гэсэн илүү идэвхтэй илрүүлэлтийг бид нар өмнөх жилүүдээс илүү өрчтэй их юм бодол байгаа. Мөн иргэдийн дунд зохион тохиолдож байгаа зүрх судасны эмгэг, хавдар, мөн одоо хүүхдийн өвчлөлийн асуудлаар бол нэлээд туршлагатай мэрэгчлэнүүдийг бид нар ажилуулнаа. Хамгийн онцлог нь бол хороо дулган дээр очиж иргэдтэй ойртож эмнэлгийн тусламж үйлчлэгийг хүргэж ажиллах юм байна. Тэгээд хуваар бол гарна. Дүүргүүд дээр засаг дарга нь дүүргийн засаг дарга эрүүл мэндийн төвөд хамтраад үзлэгийн хуваар гарна. А энэ дээр эрүүл мэндийн яамны одоо төв эмнэлэг төрөлцсөн мэрэгжлийн төвөд дүүрг болгон одоо бага хуваарлж энэ хугацаанд бид бүхэнтэй хамгийн ойртож ажиллах юм байна. А урд нь бид нар бол 90,000 гаруй хүнийг урьдчилан сэргийлэх үзлэгт мөн давхарцсан цагаар 30,000 гаруй хүнийг урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулж исэн. Энэ иргэний эрүүл иргэн аяны хамгийн том одоо үзүүлэлт бол манай дүүрэг өнөөдөр эхийн эндэглэлгүй төрөлхийн тэмбүүгүй дүүрэг болсон. Ганц дүүрэг байгаа. Энэ нь бол эрүүл иргэн аяны одоо ач гэж хэлж болно. Урьдчилан сэргийлээд, онцлоод ирч чаданд нь эмчлээд явж байгаа маа.
Хамгийн дөрөв эрүүл мэндийн төвийнхэн хүчлэг онцлогоог нарийн зохион байгуулалтаа хэлж байна. За нэг хатгалтаар сахар, ВЗ вирус, тэмбүү, бэлгийн замын халдвар төвчний шинжилгээг төрөвчлсөн байдлаар гаргаж өгч байгаа нь иргэдийн цаг завыг хэмжиж байгааг хэлж байлаа. Тэр бол үндсэн хоёр цагаар цусан дахь сахарын хэмжээ, бэлгийн ВЗ вирус, за өөх холестерин хэмжээ, өвнөөс гадна дох тэмбүүгийн хурдвчсан сорилго бол үндсэн хоёр цагаар эрүүл мэндийн төв дээр хурдвчсан хэлбэр авч байна. За энэ болохоор эхний нэг цаг байгаа. Хоёр дахь цаг маань болохоор доор сургалтын өрөөнд явагдаж байгаа. За бүх нарийн мэрэгжлийн эмчлэрийн үзлэг бол кабинеттаа явагдаж байгаа. Эрүүл иргэн аяын өнөөдрөөс эхлээд 5 сар хүртэл үргэлжилнэ. За халдварт болон халдварт бус өвчнийг эрт илрүүлснээр сэргийлж болох өвчлөл эндэгдлийг бууруулах бүрэн боломжтой тул дүүрэг болон хороодын засгийн хамгийн газрын зүгээс харьяалын хүн амаа энэ үзлэгт бүрэн хамруулах талаар идэвхс наашлаг гарган зохион байгуулалтын арга хэмжээ авч ажиллахыг уриалж байна. За иргэдэж идэвхтэй хамрагдахыг хүсье. Аюутлын гэрээг сайжруулах